Сайн байна уу? Манай төлөврийг сонгоулсан танд баярлалаа. Таны сонгосон энэ хүү бүтээгдэхүүн бол Солонгосын 100% байгалийн гаралтай бүтээгдэхүүн үйлдвэрлэгч энэ Ачир брендийн 48% нарны хамгаалалттай юм нарны цус байгаа. За, бүгдээрээ задалж үзье. Энэ хүү нарны цус маань 55 мл хэмжээтэй. За, дотроо алоэ верагийн ханд болон Манимар улсын гоо сайхны найрлагаараа олон жилийн алдартай Танака ургамлын хандыг агууснараа юм онцлогтой бүтээгдэхүүн байна. Мөн бүх насныхан болоод ямар ч харьцтай хүн хэрэглэх боломжтойгоор давуу талтай. За, цэвэр байгалийн гаралтай бүтээгдэхүүн гэдгээрээ үнэхээр юм онцлог бүтээгдэхүүн байна. За, бүтээгдэхүүний бол 2-3 жил хадгалах хугацаатай, та доод хэсгээс нь дуусах хугацааг нь харж болно. За, нарны хитяган туянаас таны арьсыг хамгаалаад цогсгүй, за хүүхд толон гэр бүлийн бүх гишүүдэд хэрэглэхэд тохиромжтой юм бүтээгдэхүүн байна. Арьс арчилгааны хамгийн сүүлийн шатнд буюу тоник эссенс эмүүс тос хэрэглэсний дараа тохирох хэмжээгээр авч нүур ба хүзүүний арьсны шугамын дагуу таран түрхнэ. Нарны цус түрхсэний дараа та нүрээ бутаж одоо мейкап хийх бүрэн боломжтой юм бүтээгдэхүүн юм. Таны сонгосон бүтээгдэхүүн танд таалагдана гэдэгт итгэлтэй байна. Нэмжлэхэд энэ хүү бүтээгдэхүүн маань 55 мл хэмжээтэй 52,000 төгрөгөөр худалдаалагдаж байгаа шүү. Ингээд манай төлхөрийг сонгоулсан танд баярлалаа. Баяртай.